Удас их үздэг, за компьютер дээр удаан сууж ажилладаг хүмүүс байвал яг одоо лайк дарж байгаарай. За ийм хүмүүсийн хувьд бол за тэр дэлгэцийн хамааралтай холбоотой мэдрэлийн ядаргаанд их орж ирдэг. За ингээд үсээ угаахаар үс маш ихээр унаж байгаа нь мэдрэгдэнэ. Саманд нь маш ихээр үсээ одоо хамт ингэж унаж байдаг. За үс маш ихээр шингэрдэг, үсний нөхөн төлжид маш ихээр удаашрдаг. За бүр цаашлаад үс халзрах хэмжээний аюулд одоо орж ирдэг. За тэгвэл үсийг илүү сайн нөхөн төлжлийг сайжруулах, за илүү сайн ургуулах, ер нь одоо үс одоо ямар нэгэн хагшилт байхгүй, за үс уналт нь хувьд ч гэсэн одоо тэр эрүүл байх боломжийг хангах үүднээс би маш чухал зөвлөгөөг Халгаа салоны хамт олондоо нийлж бэлдсэн байна. Үс гуйх хоёрыг холбож байгаа уг хэсгийг уутанцар гэнэ. За нэг уутанцар дотроо 3-аас 5 үс байвал хэвийн гэж үзнэ. За уутанцрын байрлал өөрөө нэг бага зэргийн хүнхэр байдалтай байж байдаг доошоогоо. Уутанцар цэвэрхэн байгаа үедээ хүнхэр байдаг. Уутанцраараа шим тэжээлээ авдаг гэсэн үг. За таны үсийг харахад ерөөдөө жоохон уналттай харагдаж байна. Массаар нь ингээ харахаар хоёртой гэдээ явчихаад за энд гуравтай, энд хоёртой гээд ерхэд уналттай. За энэ хоосон уутанцрууд бас нүс нь ургаагүй унасан ч гэсэн буцаж нөхөн төлжиж ургаагүй хоосон уутанцрууд бас яваад байна шүү заа юу. Үсийг самах нэг чухал байдаг. Ус самнахаар цусан хангамж сайжирна. За ерөнхийдөө Халгаагийн аль шампунаар нь гүн цэвэрлэг хийж болно. Аа бас дотроос бас эмчилгээ маягаар бас явдаг юм байна. Бага наснаас дээшээгээ бүх насны хүүхдэд хэрэглэж болно. Зөөлөн үстэй хүмүүс бол хэцүү байдалд тасалж байгаа. Одоо хоёул энэ дээр бол 20 минут. За үсний өнгө өөрчлөгдсөн. Арьсны өнгө өөрчлөгдсөн байгаа. Цагаан байж ягаан болсон байгаас.